Энэ үзвэний ямар амгалан байх вэ? Хоршоолыг дэмжих ажил эхэлснээр өрхийн болон бүлгийн жижиг дунд үйлдвэрлэл эрчимжиж байна. Иймд хөдөө аж ахуйн гаралтай төвхийд бэлтгэн нийлүүлэлт болон энэ салбарын ажил цалгарсан байсан нь ажлын уялдаа холбооноос шууд харагдсан гэж хэлэхэд болох юм. За шин шатанд үндэсний хэмжээнд нэгдсэн бодлогоор үйл ажиллагааг эхлүүлэх шаардлага байгааг салбарын зүгээс ил гаргаж үүнд төрж анхаарлаа хандуулж эхэлжээ. Ойрын өдрүүдэд хөдөө аж ахуйн гаралтай төвхийд бэлтгэн нийлүүлэгчид болон төрийн бус байгууллагууд, хувь эргэн, за агентлаг яамд асуудлаа ярилцсан, туршлага солилцсон олон хурл зүглааны зохион байгуулсаар байгаагийн нэг нь хөдөө аж ахуйн гаралтай түүхийд бэлтгэн нийлүүлэгчдийн зөвлөлдөх уулзалт болж, за салбарын үйл ажиллагааг тэлсэн бирж байгуулах түүнтэй холбоотой хууль батлагдсанаар ямар үр дүнд хүрч болохыг мэдээлсэн юм а. Биржийн хуулийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд бол бүтэн жилийн хугацаанд бол бэлтгэл ажил хийгдлээ. За үүний хүрээнд бол улсын хэмжээнд 21 аймаг 300 гаруй суманд бол бид аль болох одоо биржийн энэ төлөөллийг бий болгох асуудлыг бол шийдвэрлсэн. Өнөөдөр одоо бүх суманд бол энэ бирж худалдаа үйлчлэгээ үйлдвэрлэл хариуцсан юм мэрэгчлэнтэй болсон байгаа. Хор гаруй жилийн хугацаанд хөдөө аж ахуйн түүхийд бэлтгэн нийлүүлэлтийн ажлыг хувь хүн бизнес эрхлэгч өөрийн мэдлээр хийж ирсэн ч за өнөөдөр байдал өөр төвшөнд ажиллахыг шаардаж байгаа юм аа. Энэ шин шатанд гарна гэдэг маань нэг өсөндө түүхийн бэлтгэлийн тогтолцоонд энд оролцож байгаа оролцогчдын эрх ашиг хөндөгдөөд энэ хөндөгдсөн эрх ашиг нь бол дандаа дэмжих бодлогоор явагдах ийм бодлогыг гаргаж байгаа. Дээрэс нь ер нь энэ түүхийн бэлтгэлийн тогтолцоо манд бүртгэлтэй хяналттай ийм тогтолцоог бол одоо Монгол улс одоо бүрдүүлэх нь чухал байна гэсэн ийм санаачлагыг бэлтгэн нийлүүлэгч бид бүхэн бол гаргаж байгаа. За хэрвээ салбарын зүгээс хэрэгжүүлэхийг зорж байгаа биржийн асуудал нааштайгаар хэлбэл хөдөө аж ахуйн гаралтай түүхийн үн ханшийн байдал тогтвортой байж хит үнд орох за хит үн унах зэрэг асуудлаас хамгаалах боломж бүрдэж нөгөөтэйгүр чанартай бүтээгдэхүүнийг хэрэглэгч болон нийлүүлэгч тал хэрэгэлтэнд оруулах юм а. За улсын хэмжээнд 160 гаруй мянган малчин айлурх за 300 гаруй мянган малчин байгаач хувь хүн түүхийг борлуулахад нэгжийн зардал өндөртэй байдаг тул ашиг гардаг байна. За энэ асуудал ч мөн шийдэгдэх боломжтой гэдгийг хэлж байгаа юм. За гэхдээ үндэсний хэмжээнд нэгдсэн тогтолцоонд орж шин шатанд үйл ажиллагаанд ортлоо. За багадаа 5-10 жил шаардлагатай гэдгийг мэрэгжлийн байгууллагаас онцлож байна. Мал аж ахуйн гаралтай түүхийн хэлбэрт